Арим төрх хэмцэгчтэй ам нээвэл зочны ярилцлага хэлж байна. Энэ удаад бид улсын хурлын гишүүн Пүрэв Дэржиг урьж оролцуулж байна. Тэгэхээр улсын хурл дээр одоо үндсэн хуулийн өөрчлөлтийг хэлцээд нэлээд одоо маргаантай байна. Тэгэхээр ялангуяа сөрөг хүчний зүгээс юм үндсэн хуулийн өөрчлөлтийг юм дэмжих үү яах вэ гэдэгтэй бас яах вэ? Улс төрийн намууд санал нэгдэж байгаа гэж байгаа боловч санал нэгдэхгүй бас зарим заалтууд байна уу? Тэгтэр үндсэн хууль бол тодорхой 5-6 асуудлын хүрээнд хийгдэж байгаа. Парламентийн чадхыг нэмэгдүүлэх тухай асуудал байна. Энэ дотор дөрвөн асуудал байна. Сонгуулийн тогтолцоо. Нэгдүгээр сонгуулийн тогтолцоо. Хоёрдугаар нь гишүүдийн тооны асуудал байна. Тэгэхээр иргэд бол энэ гишүүдийн нэр хүнд муу байж хат гишүүдийн тоог нэмэх шаардлагагүй гэж үзэж байгаа. Гэхдээ 2200 мянга байж хата 76 гишүүнтэй байсан бол одоо 3 сая 400 болцсон. Тэгэхээр нэг тодорхой хэмжээгээр нэмэх ёстой. Тэгэхээр нэмэхдээ би бол одоо хоёр оронтой тооноос илүү гарч болохгүй. 99-аас дээш байж болохгүй гэж үзэж байгаа. За, гурав дахь асуудал нь болохоор давхар дээлийн асуудал. Тэгэхээр өнөөдөр их хурлын гишүүд зарим гишүүд нь сонгогдохгүй тэгэж. Тэрнийгэ мэдж байгаа их хурлын гишүүд энэ дан дээлтэй сайдрыг их хурл дээр орж асуудал оруулж ирэхдээ нунгаадаг. Муухан харагдуулдаг. Энийний цаа зорилго нь юу гэхээр ерөөсөө дан дээлтэй сайд нар чадваргүй байна. Тийм учраас их хурлын гишүүд л сайд болъё гэж байгаад байгаа. Ер нь бол дан дээлтэй сайд нар бол цэвэр мэрэгжлийн сайд нар байгаа. Мэрэгжлийн сайд нар байгаа учраас урт хугацаанд тэр салбартаа хэрэгтэй шийдвэр гаргаад байгаа. Харамсалтай нь их хурл дээр орж ирэл асуудал болоод байгаа болохоос учир шалтгаан нь юм байхгүй. А сүүлийн асуудал нь чадвархан асуудал. Энэ Монгол ерөнхийлөгчийг парламентаас сонгох асуудал. А тэгэхээр ер нь бол яг хав парламентын засгалтаа Монгол оронд энэ ерөнхийлөгчийн бас зарим нэгэн одоо ирэх хэтэдэж яах гэж бас үзэж байгаа тийм тохиол байдаг. Гэхдээ ард түмэн тэр хүсэхгүй байхад энийг заавал хийх гээд байх шаардлага байхгүй гэж байна. Тэгэхээр таны хувьд бол санал нийлэхгүй байгаа одоо энэ дан дэлний асуудал байна. Гишүүдийн тоог нэмэх асуудал дээр бол та зарчмын өөр саналтай байгаа юм тийм үү? Тий, өөр саналтай. Өөрөөр хэлбэл 140-50 одоо тэр дор чанд нарын хилээд байгаа тэр шиг болж болохгүй. Ер нь бол их хурлын гишүүдийн нэр хүнд ийм муу байгаа тохиолдол тийм ихээр нэмж болохгүй л гэж үзэж байгаа. Одоо давхар дээлний ковид 3 жилийн өмнө бол бүгэн хэрүүл тэмцэл болж ижил арай гэж оруулж ирсэн шүү дээ. Тэгэхдээ одоо ингээд гишүүдийн тоог нэмэх юм болов уу энэ ковид байх шаардлагагүй гэдэг ийм заалтыг оруулж ирэх гэдэг ахшгүй. Тэгэхээр танихаар бол мэрэгжлийн сайдрын илүү сайн ажиллана. Зүгээр гишүүд өөртөө давхар дээл өмсгөхөд ингээд лоббидод байна гэж та хардаад байна тийм. Ер нь бол тийм байгаа. Тэгэхээр ер нь бол квото нэмэгдүүлэх сонирхол бол маш их байгаа. Тэгэхээр квото нэмэгдүүлэхийн тулд давхар дээл тайлна. Давхар дээл тайлах тохиолдолд яг уу засгийн газар ерөнхийдөө үндсэндээ өөрчлөгдөн гэсэн үг. Та бүхэн санаж байгаа бол 2012-16 онд Алтайгийн сайд засгийн газараас 2 сайд сугалсан байхгүй юу? Тэгээд 2 сайд сугалнгуут л ерөнхийдөө засгийн газрын ер нь тийм чадамж бүр ирэх энэ төр нь жоох сулраал тэгэлд ороос юу ятсан шүү дээ. Юу засгийн газар огцруулсан. Тэгэхээр ер нь бол засгийн газараас нэг 2-3 сайд огцруулчихдаар л ер нь бол нэг тийм засгийн газрын өөрчлөх тухай яриа шууд яваад эхэлдэг. Ийм л практиктай юм байна л да. Тэгэхээр ер нь бол засгийн газар, оюурдны засгийн газрыг одоо засгийн газрыг хамгаалж үлдэхин тулд давхар дээлтэй болгоод тэгээд их хурлын гишүүдээрээ өөртөө засгийн газрыг хамгаалуулах ийм сонирхол бас байх шиг байна. Тэгэхээр одоо сонгуулийн тогтолцоон дээр харьцангуй намууд бас санал нэгдсэн ганц заалт гэж ойлгоод байгаа тийм үү? Гэхдээ ер нь бас эрх хэрэгч нам дотор ч гэсэн бас эсрэг байршуултай гүшүүд байна л дээ. Өөрөөр хэлбэл мажоритар тогтолцоо болоод одоо шууд сонгох гэдэг зарчмыг хангах гэж байна. Гэтэл пропорционал ороод ирэхээр нөгөө намын чагсалтын ард нуугдсан хүмүүс орж ирэх гээд байна гэж шүүмжлэдэг байна л дээ. Тэгэхээр Монгол ардын нам бол нам төвтэй. Тийм учраас намын тодорхой шийдвэр гарах тохиолдолд энэ үндсэн хуулийн өөрчлөлтүүд бол бүрэн явчих боломжтой. Зарим нэгэн их хурлын гишүүд бол энийг эсэргүүцэж байгаа. А тэр гишүүд бол тодорхой хэмжээгээр энэ эсэргүүцлээ илэрхийлээд өөрөдөл энэ асуудлыг явуулахгүй гэж жагаад эцсийст таанчхо. Нэг бас нэг сайд дээр морчих санаатай нөхдөд л явж байгаа шүү дээ. Тийм учраас энийг би бол нэг тийм айхтар эсэргүүцэл гэж би бас ойлгохгүй байгаа. Гэхдээ яг бас намын одоо жагсаалтаар ингэж орж ирэх юм бол энэ нам төвтэй болчихноо. Яг одоо сонгогчдын сонголт одоо жинхэнэ утгаараа хэрэгжиж чадахгүйгээд байх шиг байна л да. Тэгэхээр 2012-16 онд бас энэ томоохон бүтээн байгуулалт явуусны гол үр дүн бол тодорхой хэмжээгээр энэ пропорционал элементээр орж ирсэн. Их хурлын гишүүд яг бүгдээрээ нэгдэж чагаад энэ Монгол улсын том бүтээн байгуулалт хөгжлийн төлөө тодорхой хэмжээний төсвийн хөрөнгө оруулалт болон тэр хөгжлийн зээлүүдийг ашигласан байхгүй да. Тийм учраас том бүтээн байгуулалтууд явсан учраас өнөөдөр тэр бүтээн байгуулалтын үр дүнд дээрэс нь одоо 888 төсөл арга хэмжээг одоо санхүүжүүлсэн тэр аж ахуйн нэгжүүд өнөөдөр
хөлдөрөө тодорхой хэмжээгээр боссоо учраас энэ татрын урлаг тасрахгүйгээр явж байгаа. Тэгэхээр ер нь бол жалгнаа сонгогдсон их хурлын гишүүд бол дахин сонгогдохын тулд дахиад тэр өөрийнхөө тойрглоо хөрөнгө оруулалтаа татах ийм одоо сонирхол маш их байгаа даа. Тэгэхээр одоо жишээ нь 99 юм уу 100 90 боллоо гэхэд 30-аад нь чагсаалтаас орж байгаа. Тэр 30-аад чинь ерөнхийдөө Монгол улсын хөгжил дэвшлийн төлөө томоохон одоо намын хаа одоо мөрийн хөтөлбөрийг хэрэгжүүлэх тэр талдаа илүү сайн ажиллаж чадна гэж үзэж байгаа. Тийм учраас энэ пропорционал элементийг энэ үндсэн хуулийн өөрчлөлт оруулах нь бол өнөөдрийн сөрөг хүчний бол ирээдүйд ардсан намд үржиж дурсан санагдах ийм одоо сайн зүйл болно л гэж би харж байгаа. Би ганцхан юм дээр л харамсдаг. 2020 оны үндсэн хуулийн өөрчлөлтөөр энэ пропорционал элементийг оруулах боломжтой байсан боловч Эрдэнэ, Эрдэнэ нот дараа 2 хурал хайснаас болоод 3 хүний саналаар л унтсан байхгүй да. Хэрвээ тухайн үед орцсон бол бид нар өнөөдөр энэ үндсэн хуулийн өөрчлөлтөөр одоо нэг дэмжиж яваад байх шаардлага байхгүйсэн. 2-3 жил болоод үндсэн хуулийн өөрчлөлтөд энэ нь бас энэ төрийн дархлаа, энэ Монгол төрийг хүчгүүдүүлэх ийм зүйл болж хуурна гэж би харж байгаа. Таны саяны мэдээлэлээс би гайх шинэл та. Тухайн үед бол бас 3 жилийн өмнө үндсэн хуулийн өөрчлөлтөд яхад тээр холимог тогтолцоон дээр эрх хөрш намч дотроо бас ингээд одоо талцаад маргаантай байсан. Тэгэхээр эрх хөрш намын одоо давуу конопорл энэ асуудал одоо орч чадсангүй үлдчихлээ гэж харсан чинь та сая болохоор манай намын 2 гишүүн хурал хайсан сонсоо. 2-3 гишүүн хайсан. Аха. Санал асуулга нь бол яваагүй. Явсан. Тэгэхээр хамгийн гол нь тэнд чинь бас Ардын намын бас хэд хэдэн гишүүд бас эсэргүүцсэн. Тийм дээрэс нь манай нөхдүүд хурал хаягаар явцсан байхгүй да. Тийм учраас энэ пропорционал тогтолцоо тухайн үед батлагдаж чадаагүй. Энийг өөрөөр хэрвээ батлагдсан байсан бол ардсан нам шал ондоо нөхцөл байдлаа арай илүү олон тооны сөрөг хүчинтэй болох ийм боломжийг л одоо байхгүй болсон гэсэн үг. Тэгэхээр хэрвээ одоо өнгөрсөн 3 жилийн өмнө одоо пропорционал тогтолцоо хэрвээ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр орчихсон бол одоогийн парламентод одоо ардсан нам 19 гишүүнтэй одоо хүн нам 5 гишүүнтэй байх байсан гэж судлаачид дүгнээд байна л та. Тэгэхээр яг таны зөв. Яг тийм зарчмын одоо тийм өөрчлөлт хэрвээ орч чадаагүй хэрэг та өөрийнхөө намын гишүүдийг буруутгаад байна л та. Тухайн үед бол Ардын намч 65 судалтай хэтэрхий одоо үнэлгээ олонх байсан шээ. Тэгэхээр олонхын буруугаас биш танаа сөрөг хүчний буруугаас л болчтой. Гэхдээ ер нь бол яг одоо энэ мэдээж одоо тодорхой зөвшөлтлүүд зарим нэг асуудал дээр хүрч чадаагүй. Тийм учраас энэ үндсэн хуулийн өөрчлөлтийн яг тэр пропорционал тогтолцооны асуудал дээр одоо эсрэг байр суурьтай байсан. Тэгээд энэ дээр яг нарантай гүшүүн бид нар бол дэмжлэг конотараал явж байсан л да. Тэгэхээр ер нь бол энэ бидний өнөөдөр одоо яалтчгүй үндсэн хуулийн өөрчлөлт рүү чиргдэж орох ганцхан шалтгаан л одоо пропорционал элементийг одоо энэ үндсэн хуульд оруулах. Өнөөдөр үндсэн хуулийн цэц нэг шийдвэр гарлаа да, тийм үү? Өөрөлдөл ямар системээр сонгуул явуулах нь их хурлын бүрэн эрхийн асуудал байна гэж. Тэгэхээр өнөөдөр одоо Монгол Ардын нам судалгаа хийж байгаа бүр жижиг мажоритороор явах юм бол манай нам дараагийн сонгуульд ялах юм байна гэж үзвэл тэд нар мажоритор тогтолцоогоор сонгуулаа хийх байхгүй 24-нд. Тэгэхээр энийг үндсэн хуулийн тусгаж өгөөд холимог тогтолцоотой байна гэдгийг зааж өгөх юм бол яг хуу. Зайлшгүй одоо пропорционал элемент одоо энэ хуульд орчих юм боломжийг бүрдүүлэх. Тухайн үед бас нэг ийм болгоомжтой байсан л да. Одоо цэцийн дүгүүлт чинь пропорционал болохгүй гэсэн ийм дүгүүлт одоо бас хаалт болоод байгаа учраас тэрнээс болгоомжлоод тэр удаад одоо хөндөөгөө орхицсан болоо. Тэгээ энэ удаад цэц ингээд дүгүүлтэд гарахтаа болно гэдэг дүгүүлт гаргачихж байгаа учраас тэрний дагуу одоо ингээд үнцэн хуульд холимог тогтолцоо баталгааж авах гээд байна уу гэж би хараад байгаа шүү дээ. Цэц болохгүй гэж хэдийгээр одоо үнцэн сонгуулийн хуульд пропорционал элементиг тусах нь болохгүй гэж тухайн үед зааж ирсэн боловч энэ үндсэн хуулинд өөрчлөлт оруулах хэрэг нь их хурлын гишүүдэд тухайн үед бүрэн байсан. Тийм учраас ер нь бол бүх одоо эрх хөрөгч нар тухайн үед тоо тоолоод 57 одоо хүрээг бол учраас тэр өөрчлөлт намын гишүүдийг болон бас манай намын зарим нөхдөдтэй бас тодорхой хэмжээний буултч байт юм уу зарим юм дээр тохироогүй ус болол энэ асуудал үүссэн гэж би үздэг. Цэц тэгэхэр сонгуулийн тогтолцоон дээр болохгүй гэж гаргаад дараа нь болно гэж гаргаад дараа нь болохгүй гэж гаргаад хамгийн сүүлд сая болно гэж гаргачихлаа тийм үү. Тэгэхэр нэг асуудал дээр дөрвөн өөр дүгнэлт гаргана гэдэг бол юм орон гарын шийдвэр болчиход байна. Тэгэхэр цэц ер нь улс төрөөс хараат байдалтай байгаа нь эндээс батлагдчихэж гэж яриад байна. Та юу гэж харж? Тэгтэр их хурл засгийн газар
шүүх гураас одоо юу үнцөлийн цэцэн гишүүд томилогдож байгаа. Намын төлөөлөл суулж. Улсын хурал дээд шүүх гэсэн гурван одоо субъектээс тийм. Аа тийм уучлаарай би засгийн газар гэдэг. Тэгэхээр энэ гурав чинь гурвлаа тэн чинь дээд шүүх бол бас тодорхой хэмжээр устрчийн нөлөө бас тодорхой хэмжээр ордог. Ялангуяа ерөнхийлөгчийн нөлөө бас ордог. Тийм субъект. Тийм учраас энэ асуудал дээр нэгэн л одоо ерөнхийлөгч бас устрч гэн нэг аль нэг намаас томилогдсон. Засгийн аюу их хурл бол аль нам олон хүн тэр асуудлаар уужаа шийддэг. Тийм учраас ер нь бол энэ үндсөлийн цэц бол үргэлжил устрас хараат шийдвэр гаргаж ирсэн саяын одоо энэ сонгуулийн тогтолцооны асуудлаар дөрвөн өөр шийдвэр гаргасан. Дөрвөн өөр одоо нөхцөл байдал дөрвөн өөр шийдвэр гаргасан харамсалтай байгаа. Тэгэхээр өнөөдрийн энэ одоо асуудлыг шийдэж байгаа зарим одоо өнгөрсөн парламентын үед сонгогдсон үндсөлийн цэцэн гишүүд энэ шийдвэр гаргаснараа дахиж одоо улирч томилогдно гэж бол тэрүүн шиг энэ дүр байхгүй. Аа. А юу гэсэн үү? Одоо энэ одоо Баттулгын ерөнхийлөгчийн үед ерөнхийлөгчийн институтээс сонгогдсон өнөөдрийн үндсөлийн цэцэн гишүүд Монгол Ардын намд хэрэгтэй энэ шийдвэрийг гаргалаа гэд дахиж улирч сонгогдохгүй гэдгийг л хэлсэн. Та тэгэхээр саяны тэр сүүлийн дүгнэлт бол Монгол Ардын намын захиалгаар гарсан дүгнэлтэй гэж шууд хэлэх гээд байна уу? Ер нь бол тийм. Аа. Урд нь бол танай Арчс намын захиалгаар одоо ингээд шийдвэрүүд гаргаад явж исэн шүү дээ. Тэгээд сүүлийн хоёр дүгнэлт бол Ардын намын захиалгаар. Тэгэхээр ер нь бол Арчс намын үед гаргасан шийдвэр бол буруу шийдвэр байсан. Аа. А энэ шийд өнөөдрийн гарч байгаа шийдвэр нь хэдийгээр зөв байлаа ч гэсэн Монгол Ардын намын захиалгын давуу хийгдсэн зүйл. Аа. Тэгэхээр цэцэн гишүүд улс төрөөс хараат байгаа нь одоо цаанаас томилогдож байгаа субъектээсээ шууд хамааралтай байна гэж та түр хэллээ шүү дээ, тийм үү? Тэгэхээр магадгүй улс төрөөс хараат бус болохын тулд зөвхөн олон нийтийн дундаас одоо хамгийн одоо нэр төртөө хуульчдын дундаас сонгон шалгуулт маягаар цэцэн гишүүдийг томилдог очвол яасан юм бэ гэдэг юм санал басан юм. Мэдээж одоо тийм зорилго бий. Тэгтээ эн чинь өөрөө үндсэн хуулиар энэ субъектээс зохицуулагдаад сонгоно гэсэн ийм зохицуулалттай. Тэгэхээр энэгээ бид нар дахиад үндсэн хуулийн цэцгийг яаж сонгох тухай асуудлыг бид нар дахиад үндсэн хуулиндээ өөрчлөлт оруулж ижил шийдэх ийм асуудал болж байгаа. Тэгэхээр өнөөдрийн байдлаар бол үндсэн хуулийн цэц бол ясан намын дууг дуудтал ийм одоо байгуулга болж өөрчлөгдсөн байна. Тэгэхээр өнгөрсөн үндсэн хуулийн өөрчлөлтөөр бол одоо танай Арчс намын нэр бүхий хүмүүс хурал хаяж гарснаас болоод зарим залтууд унсан гэж байна шүү дээ. Тэгэхээр одоо энэ удаа тэрвээ үндсэн хуулийн өөрчлөлтөөр ингээд улсын хурал хэлцээд одоо яг батлах дээрээ тулахад танай Арчс намынхын ч одоо хоёр талцаад бас учраа болохгүй байгаа тохиолдолд юм нэгцэн байр суурьтай байж чадахгүй бас л одоо зарим чухал залтууд унах ийм магадлал байна уу? Аа тэгтээ ер нь бол үндсэн хуулийн өөрчлөлтөөр би бол хурлын гишүүдтэй Арчс намын гишүүдтэй нэг л зүйл хэлж байгаа. Ер нь бол сонгуулийн пропорционал элементийг үндсэн хууль тусгах нь бол одоо энэ өнөөдрийн сөрөг хүчний бол хамгийн том чухал үүрэг одоо энэ гишүүн босны үүрэг байх болно гэдгийг л хэлж байгаа. А бусад асуудал дээр бол их хурлын гишүүдтэй би бол ямар нэгэн байдлаар нөлөөлөх тухай асуудал байхгүй гэж үзэж байгаа. Тэгэхээр ер нь бол ирээдүйд өөрөөр эн чинь нийт сонгогчдын 42% санал авчаад 58% нь өгөө гэдэг шүү дээ Монгол Ардын намын. Гэтэл нийт хурлын гишүүдийн 80% санал суудлыг авчаад байна шүү дээ. Тэгэхээр энэ бол хэтэрхий их сонгогчдын санал гээгддэг ийм одоо мажоритар тогтолцоо бол сонгогчдын саналыг маш их гээдэг ийм тогтолцоо байна. Хоёр удаа Монгол Ардын нам байла. Өнөөдөр эдийн засаг яаж байна? Дороотч дуусч байна. Одоо биддрийг болохдоо 1.5 тэрбум долларын зээл авлаа гэж загнаад байсан. Одоо бүр 5.78 тэрбум доллар болоод явчихж байна. Гэтэл өнөөдөр бензин 200 төгрөгөөр 300 төгрөгөөр сард 2 удаа нэмэгдэхэд ард иргэд чив чимээгүй байж байна. Өөрөөрлөвл хүмүүс айцтай байна. Тэгэхээр энэ нь одоо хэтэрсэн, хитээцсэн, даварсан эрх баригч нарт бас тодорхой хэмжээний олон судалтай. Тэгээ тэр нь парламентод тодорхой хэмжээгээр нөлөөлөж чадхууц тийм одоо сөрөг хүчнтэй байхгүй бол болохгүй мэнэ шаардлага. Гэтэ танаа одоо Арчс нам бол бас 11 судалтай бас ингээд бүлгийн хэмжээнд үйл ажиллагаа явуулаад бас эрх хэрэгчдэд хяналтаа тавиад бас ингээд хөндлөнгөөс нь хатуу шаардаад явах боломж бол байгаа штеп. Гэтэл одоо хоорондоо ингээд хүлээж хилцээд сөрөг хүчнийхээ үүргийг гүйцэтгэж чадахгүй л байна шүү. Би бол ерөөсөө миний өрсөлдөгч бол
Монгол Ардын нам л гэж үздэг. Би өнгөрсөн хугацаанд одоо энэ Ардсан намын ямар нэгэн дарга зэргийн асуудал болон одоо энэ өөрийнхөө намын гудамжинд явж байгаа тэр одоо хүмүүсийн эсрэг би нэг ширхэгч үг хэлж үзээгүй. Өөрөөр Ардсан нам ийм байна, тийм байна гэж би энэ хурлын энэ дээрээс нэг ч ярьж үзээгүй. Би зөвхөн Монгол Ардын намын энэ эрх хэрэгчдийн болж утгахгүй байгаа тэр зүйлтэй л тэмцэж байгаа. Тийм учраас манай өнөөдрийн одоо их хурлын гишүүн болсон нөхдүүд маань бас тодорхой хэмжээгээр одоо энэ их хурлын тухай хуулинд өөрчлөлт оруулад бас нэг бүлгийн дарга маргаа огцруулах ийм эрхтэй болж байгаа шүү. Тэрний дараагаар бас энэ сөргөчнийхээ үргийг нэлээд сайн биелүүлэх байхаа л гэж би харж байгаа. Тэгэхээр өнгөрсөн 7 хоногт одоо Ардсан намын бүлгийн даргаыг огцруулах агуулгатай ийм хууль улс их хурл дээр орж ирээд нэлээд том хэрүүл боллоо. Тэгэхээр тэр хэрүүлд ялангуяа танаа Ардсан намын бүлгийнхэн хооронд л хэрэлдэжсэн. Тэгэхээр хөндлөнгөөс ирэх хэрэгчд бол шоолол хараад та нар өөрсдөө өрөнд очиж хэрэлдэжэд ороод ирвэл яасан гэдээ бүр тэгэж одоо шоолж. Тийм учраас би бүр сууж чадахгүй гараа явлаа шүү дээ. Тийм учраас энэ энэ бол Монгол тийм Монгол Ардын намын хамгийн их хүсэж байгаа зүйл байхгүй юу? За. Ерөөсөө ингээд 2016-16 онд Ардсан нам засагласан. Аа. Засаглахтаа яасан? Ажлыг сайн хийсэн. Харамстай нь нэг нэгдэлгүй байсан. Аа. Нэгнийхээ үгийг үл тоодог, дээрээс нь практиктдаг, лидерээ дагаж хуваагддаг. Ийм одоо хил намтай засаг масхаа огцруулдаг ийм зүйлийг нь засаад та нар эв нэгдлээ олоод ирэл гэж 16 онд нэлээд хатуу сануулга өгч бидний цөөнх болгосон байхгүй. Гэтэл өнөөдрийн хүртэл тэр эрх хөрч сөрөг хүчин мөртлөө өнөөдөр дотроо учраа болохгүй. Ингэтлээ хоорондоо одоо асуудал үүсгэдэг нь бол ард түмний дургуслыг маш их өргөж байгаа. Та тэгэхээр одоо энэ талцаад байгаа хоёр тал яг альнийх нь аль лидерийнх нь тал та байгаа юм? Би ерөөсөө аль аль тал нь Монгол Ардын намын дарга нар дээр. За. Тэгээд одоо энэ зүрийн албан тушаалтнууд дээр очиод манатлын асуудлыг шийдвэрлэж өгөөчэй л гэж ярьж байгаа. Тэр тэнчин Ардын намынхан бүгдээрээ суулж байгаад хоорондоо энэ нөхөр ингэж ирж ярьсан, тэр нөхөр нь тэгж ирж ярьсан гэж байгаад анализ хийж байгаа. Хооронд нь улам маргалдуулах тэр бүх зүйлийг хийж байгаа. Өөдгөө танай намын хоорондоо хагалдаад муудалцаад байгаа нэр хэрэгчдийн одоо бас нэг энэ тэр хамгийн их хүсэж байгаа нь тэд нар шүү дээ. За. Тэр энийгээ шийдэж үчийг танайхан тоолоод байгаа юм. Тоолоод байна. Тийм учраас энийгээ шийдэхгүйгээр одоо бид нар одоо хин нэгэн Ардын намын даргаас асуухгүйгээр өөрсдөө асуудлаа шийдэх юм боломж байна. Тэр нь бол бид нар гишүүдийн нам. Бид нар гишүүдээсээ асуугаад асуудлаа шийдье гэдээ би 100 мянган гишүүний гар үүсгэж зөвлөх аяныг өргнүүлсэн. Тэгээ тэрний нэг 85 орчим мянган гишүүн гар үүсгэж зураад ирүүлсэн байгаа. Харин тэгэд хоёр дараа хоёр хамтдаад яваад байна. Тийм эцэстээ ийм нөхцөл байдалд орохдоор юм би ер нь бол эв нэгдлийн их хурлыг хийе. Хоёр талаас хоёлонгоо сууж байгаа. Тэгээ эв нэгдлийн их хурлыг хий гэсэн ийм санаачлахын үр дүн зорилгоор 100 мянган гишүүний гар үүсгэж зөвлөх аяныг өргнүүлсэн. Тэгээ одоо ингээд нэгэнт эдгээр найн ч одоо тэг дууссан юм байна. Дуусаагүй гоо. Яг тэгэл нөгөө энэ одоо эн чинь болсон болоогүй нэг тал талдаа их хурл хийгээд тэгэд очоо бүртгүүлэх гээд ингээд явдаг. Энэ талаасаа одоо шинэ бат тэр аж хуралд нь дуусаагүй юу? Очтгүй. Би ерөөс хаач очтгүй. Би намаас чинь зохион байгуулагдаа их хурлд айл нэгэнд нь таны өрчлөг авах та тийм. Үгүй бүгдэнд нь өрдөг. Би бүгдэнд нь очтгүй. Ягаад гэвэл энэ одоо өш сансан энэ манай намын хэдэн нөхдүүд нэгнийхээ асуудлыг одоо хоошо тавиад тэгэл ер нь намаасаа холдох хэрэгтэй байхгүй юу та. Тэгээ одоо тэр батлахын ч өнөө те тэр эрдэнэн ч өнөө бүгдээрээ одоо ингээд нэгэнт л өнгөрсөн хугацаанд Ардсан намын жирийн гишүүд энэ хүмүүсийг ерөнхийлөгч болохын төлөө сайд болохын төлөө ингээд насаараа зүтгэлээ. Тэгээ одоо эн чин та бүхэн болноо. Одоо шинэ үе, залуу үе одоо Ардын нам 80-аад оныхан гарцсан байж байгаа шинэ үедээ өгөөд тэгээд Ардэн суугаа заага зөвлөд явах хүмүүс маань дахиад одоо ингээд намын дарга болно гэж чичрээл дайраад байгаа нь энэ бол ерөөсө болохгүй байгаа. Тийм учраас ерөнхийдөө нэг 10 сар гэхэд энэ намын даргын бүртгэлийн асуудал аль аль талд нь шийдэхгүй ийм нөхцөл байдал руу орно. Тэрний дараа бол энэ 100 мянган гишүүний гар үсгэ цуглуулах тэр 100 мянгаа гүйцээгээд тэгээд тэрнийхээ дагуу эв нэгдлийн их хурлыг зарлан хуралдуулах ийм одоо ажиллагаа хийж эхэллээ. Тэгэхээр та одоо дундын нэг хурал зохион байгуулад дундын нэг даргатай болёо л гэж санаачлах өргөнөх гэдэг юм байна шүү дээ. Тийм. Гэхдээ эвтэл бай. Хоорондоо эвтэй байх юм бол бидэрт бол ард түмэн итгэсэн хөвөр байгаа. Ардсан намын үед бол үнэхээр бизнес эдийн засгийн үнэхээр
гайгүй сайн болд юм байна. Ажил хийд юм байна. Юм бүтээдэг юм хүмүүс юм байна гэдгийг бол манай ард түмэн сүүлийн 6 жилийн ардын намын ирэх барьж байгаа хугацаанд илүү чадвартай нардсан намын хүмүүс байна гэдгийг ойлгочлоо шүү дээ. Тэгэхээр залуучууд нь харьцангуй бас тийм манлайлах чадвар жоохон дутмаг байна уу? Танаа одоо хуучин одоо ах нар ч л одоо ингээд судлаа хадгалаад байгаа нь магадгүй бас яг ингээд дараа нь халааг нь авчих тийм одоо хангалттай одоо даацтай тийм устурч товр байна уу гэж хараад байна. Тэгээ манай бас энэ хажуугаар нь Ардын нам энэ манай намыг бүртгэхгүй байх энэ тоглолтод ороод байгаа учраас бас гайгүй гайгүй залуучуудыг бас ингээд намын дарга төрсөлтөөлөгч одоо юм ингээд бас нэг тодорхой хэмжээг нэр хүндийн унгах ийм зүйлийг бас үе шаттай хийгээд байна л да. Энд манай залуучууд бас орж болохгүй нь. Аа. Тэгэхээр дээд шүүх танай намын одоо айлны даргаийнх нь одоо ингээд нэрийг бүртгэж авахгүй байгаа нь бас эрхэрч намын захиалгатай гэж та хэлдэг. Мэдээж захиалгатай байгаа. Аа. Мэдээж тийм учраас энэ бүртгэлийн асуудал өнөөдөр хүч шийдэгдэхгүй байгаа. За. Тэгээ та одоо жишээлбэл дундын ингээд хуйлбраар ингээд дарга сонгоё их хурл зохион байгуулах гэхээр одоо тэр их хурлаас чинь одоо томилогдсон намын даргаыг одоо энэ дээд шүүх дахиад бүртгэж авахгүй бол яах вэ гэдэг асуулт. Тэгэхээр дээд шүүх бол нэг зүйлийг хэлээд байгаа. За. Өөрөлдөө төрүүчийн 2021 оны хавар цогтгэрэл тулгуурт гэж хоёр хүнийг бүртгүүлэхээр аваачлаа шүү дээ. Тэнгүүт нэг альбом бичгээр, нэг тамгатаа, нэг хүний нэрийг оруулаад ирэл гэсэн ийм шийдвэр гаргасан байхгүй юу. Гэтэл дахиад энэ хавар гэхэд нөгөө бат тулгын бүртгүүлээгээд тэрнийх нь хөөнөөс биш шүү гэсэн бас эрднэг юм бичгтэй. Аа дахиад одоо ингээд энэ талаас эрднэ гэдэг хүн одоо намын дараагаар баталгаажуулах одоо тийм бичгээ бас явуулах таар энэ талаас нь нөгөө баталгын талах нь бишээ гэсэн юм бичиг явах яваад байх таар нөгөө дээд шүүгч нь нөгөө өнгөрсөн жил гаргасан шийдвэр дээр хөвөр байгаа байхгүй юу. Тийм учраас дээд шүүх бол нэг зүйлийг л хүсэж байгаа. Хоорондоо очир болоод нэг альбом бичгээр бүгдээрээ гар үсэх цураад тэгээд нэг хүний нэрийг дээд шүүхт эрилчээ бид нар бүртгээд өгөө л гэж байна шүү дээ. Тэгээд энэ дээр ингээи хоёр талд гарчаад би заавал намын дарга болно. Би заавал дээд шүүхэн бүртгэлд орно гэсэн ийм одоо хувийн амбицаар дээрэс нь одоо ард түмний дотор нэр хүндээ алдсан тэр нөхдүүд дахин дахин яваад дахтар гişүүдийн ихтгэл нь хүртэл алдсан ийм юм зүйл хийгээд байгаа учраас л одоо бас тэр дээд шүүгч нь бас тодорхой хэмжээгээр хүн сууж байгаа тийм бас нийгмийн сэтгэл зүй бүгдийг нь харж байгаа шүү дээ. Одоо ингээд бүлгийн дарга хуулиар огцруулчихаар дараагийн бүлгийн дарга нь одоо хин бэ гэхээр нөгөө нэг одоо огцруулсан 9 гишүүний дундаас сонгогдох юм уу? Эсвэл таныг одоо бүлгийн дарга томилё гэвэл та өөрөө зөвшөөрөх үү яах вэ? Би өөрөө альваа нэгэн дарга болохгүй. Үзээ. Би бол таныг Би бол одоо төсвийн зарлагын хяналтын дэд төрөний даргын ажлыг хийж байгаа. Өөрөлдөөл энэ бол хуулиар аль бие усаар сөрөг хүчинд ирдэг ард үнд тушаал. Энэ ажлаа сайн хийх хэрэгтэй гэж би бодож байгаа. Аа, ер нь бол Ганбат даргатай би 2020 онд шинэ парламент бий болонгууд би өрсөлдсөн. Аа, өнөөдрийг огцруулна гэж байгаа хүмүүс Ганбат даргаыг дэмжсэн. Таныг дэмжээгүй юм ба шүү дээ. Намайг дэмжээгүй. Аа, гэхдээ одоо би бол одоо нэгэнт энэ асуудал дээр бол зүгээр өөрөө зүгээр яг цэвэр ус төрийнхөө ажлыг сөрөг хүчнийхээ үргийг л биелүүлнэ гэсэн юм зорилготой байгаа. Би бас таныг нэлээд болгоомжтой хашир хүн болов гэж хараад байна л да. Та одоо ингээ хэрэлдээ талцаад байгаа хоёр талын хөндлөнгөөс зүгээр ингээ чимээгүй ажиглал суугаад байна шүү дээ. Тэгээ альнийх нь ч талд орохгүй. Тэгэхээр би таныг магадгүй бас дундаас нь таныг жишээлбэл намын даргад ч юм уу өрсөлдүүлэх юм уу эсвэл бүлгийн даргад өрсөлдүүлэх юм бол ер нь ботсон ч яах вэ гэсэн бодолтой суугаад байна уу гэж би таныг тэгж хартсан байхгүй юу? Тэгэхээр ер нь бол мэдээж одоо ихтгэл хүлээрүүл надад ямар ч асуудал байхгүй. Тэгэхээр би бол өнөөдрийн чинь бүлгийн дарга боллоо гэхэд чинь бүх хүмүүсийн өмнөөс үг хэлэх өргөлөл бүх хүмүүсийн сэтгэл санаанд таарсан өргөл бүлгийнхаа 11 гишүүний төлөөлж үг хэлэх болно. Тэгэхээр миний нөгөө нэг тийм хувийн байр суур бол байхгүй бүр байхгүй болчихно. Тийм учраас миний нөгөө устрчин имиж бүдгэрч эхэлнэ. Бүрэнхий болохоос өөр аргагүй болно. Тэгэхээр миний тийм учраас би энэ ард иргэдийн өмнөөс уулзаж тэдний санаа бодлыг энэ төр тусгах бас үнцэн үүрэгтэй. Тэр үүргээ би бүрэн биелүүлэх хэрэгтэй. Гэтэл тэр хэлж явах явцад зарим нэгэн гишүүд наадахч хэлж байгаа чинь буруу гэдэг бол би тэр үгээ хэлэхэд бас хэцүү. Тийм учраас ер нь бол сайхан чөлөөтэй байгаад энэ иргэдийнхээ үгийг л төр дамжуулах тэр ялангуяа одоо сөрөг хүчэнд яадаг вэ гэхээр энийг хилээд өгөөч л
гэдэг ийм хүсэлтэйгээр иргэд тавьдаг шүү дээ. Тэргийг би хөрөх ажиллаа хийх хэрэгтэй. Тэгэхээр одоо эдийн засаг хүндэрсэн бүх хэмнээ өнө өсөд одоо намар тийшээгээ бүрт байдал хэцүүднэ гэдэг ийм одоо таамаглал байна. Тэгэхээр энэ дээр ер нь эрх хэрэгтийн одоо явуулж байгаа бодлого ер нь бас байгаа он чадахгүй байна уу гэж харагдах шиг байна. Та ер нь юу гэж харж байна? Тэгэхээр төсвийн алдагдал бол нэлээ их болсны шинжил өнөөдөр их хурлаар 655 сая долларын зээл авах тухай асуудал явагдаж байна. Тэгэхээр энэ бол бараг хоёр их найт төгрөг байгаа. Тэгэхээр энэ хоёр их найт төгрөг бол төсвийн цорхоо нөхөлтөл зарцуулагдана. Энэ бол тэр төрийн санд ороод тэгээд яг нөгөө нэг 100 сая долларын төсвийн адгдлын нөхөх зорилгоор өгж байгаа бусд нь болохоор тодорхой биш байхгүй гэдэг. Зорилт нь тодорхой биш зүйл авахгүй гэсэн. Тийм. Тэгэхээр ийм ийм юмд оруулна гэдгээ яг тодорхой зааж өгөх юм бол энэ зээл бас за энэ зарцуулагдаж байгаа юм байна гэж бид нар ойлгож болно. Гэтэл тэр нь тодорхой биш. Ийм зээл чи юун зарцуулагдах вэ гэхээр төсвийн цорхоо нөхөлтөл зарцуулагдах гэсэн үг. Уг нь Азийн хөгжлийн банкнаас авах гэж байгаа зээл чинь ерөөсөө жилийн 3% хүүтэй 25 жилийн хугацаа тэгэхээр их аятайхан боломжтой зээл юм шиг харагдаад байна. Энэ зээлийг бол авахын зөв. А гэхдээ юунд яаж зарцуулахаа бас тодорхой бас болгож иж авах хэрэгтэй гэж та хэлэхэд байна уу? Тийм. Тэгэхээр ер нь бол хүү багтаа байж болно. Гэхдээ эн чи ирээдүйд бидний хүүхэд хөгтөд яах вэ? Өөр болж үлдээ шүү дээ. Тийм. Гэхдээ Азийн хөгжлийн банк бол манайхыг ямарчсан ингээд энэ хөгжлийн боломжтой өөр зээлээ төлөх боломжтой гэж үзээд л энэ 655 сая долларыг зээлж байгаа хэрэг. Яг нь манай зээлчих зэрэглэл сая бас харцсангүй гайгүй таван шат дахиад гайгүй гарцсан учраас л зээл авах эрх нь нээлттэй байх шиг байна. Тэгэхээр төсвийн алдагдлын нөхөд өнгөрчих вэ гэж. Тэгэхээр үр ашигтай мөнгө болоод үлдэх тийм томоохон төсөл хөтөлбөр дээ. Эдийн засгийн ач холбогдолтой төсөл хөтөлбөрүүдэд л энийг зарцуулах хэрэгтэй гэж байна. Тэгэхээр тухайлбал юу зарцуулах боломжтой гэж харж байна? Одоо бид бүхэн хамгийн одоо 2012-16 онд одоо манай Батбаяр гэдэг хөгжлийн сайд байсан тийм. Тэр хүний үед бас нэг сайн юм хийсэн нь 888 төсөл зээл олгосон байхгүй юу. 888 төсөл зээл болгоод тэр хэмжээгээр үйлдвэр аж ахуйн нөхцөд бий болсон. Тэрний үр дүнд яг өнөөдрийн татварын орлогоч ингээд хэдийгээр эдийн засаг хүндэрсэн ч гэсэн ингээд биелээд бүрдээд яваад байна. Тэр бид бол аль болох тэр бизнесээ дэмжсэн. Тийм одоо хөрөнгө оруулалтыг энэ одоо зээлийн хүрээнд хийх хэрэгтэй байхгүй юу? Та бас одоо ингээд энэ экспортыг нэмэгдүүлэх үүднээс одоо ингээд төмөр замын царгийг бас эргэж хараад магадгүй хил рүү хилийн бомбт руу холбосон тэр хэсэг төмөр замыг бол нарийн царгаар тавих нь зүйтэй гэдэг ийм бас тогтоолын төслийг улсын хурлд өргөн барьсан. Энэ тогтоолын төсөл чи юу болсон бэ? Ер нь дэмжигдэх магадлал байгаа юу? Бүрэн магадлалтай. За. Бид нар энийг өөрөвлөл одоо олон жил энэ төмөр замдаар маргалцсаар байгаад төмөр замаа тавиугаас болоод бид нар яг энэ эдийн засгийн энэ ковид үед тийм ээ тэгээд дээрэс нь нүүрсний үн чи одоо өнгөрсөн оны 2011 оны 21 оны 11 сард 560 доллар боллоо шүү дээ. Тий. Кокс нүүрсний үн. Гэтэл бид нар төмөр замгуугаас болоод өнөөдөр хүртэл энэ ашгаа олж чадсангүй. Одоо шинэ цагаан хадны бомбтоос цагаан хадны одоо талбайгаас ганц модны бомбт хүртэл 29 км газар л нэг тонн үрсийг бараг 200 долллараар тээвэрлээ шүү дээ. Харин тийм тоо яваа даа. Эний чинь бүр одоо юу гэдэг энэ юу таван толгоогоос бүр хятадын тэр нэг бууг төлдөр хүртэл нийтдээ 20 долллараар тээвэрлэх ийм төмөр замын тээвэр байна шүү дээ. Аа наанаас нь одоо юу гэдэг хэрвээ хил дамсан төмөр замтай бол наанаас нь 3 зүтгүүр 60 вагоныг төлөхэд аваач чинь. Цаанаас нь хятадын 3 зүтгүүр хил дээрээс нөө 60 вагоноо чирээд аваа явчихна. Тэгээ ямар ч хүний оролцоогүйгээр энэ одоо нүүрсний экспортыг хийх боломж байсан. Харамсалтай нь энийг хийж чадсангүй. Тэгэхээр төмөр замын төрөөс баримтлах бодлого хүчээрэмт тэр уул урхаан ордоос хилийн бомбт хүртэл мухар зам дээр ямар царгаар төмөр зам тавихыг засгийн газар оруулж ирснээр их хурл шийднэ гэсэн ийм одоо залттай. Тэгэхээр төмөр замын бодлоготойго бол зөрчилдөхгүй үү? Зөрчилдөхгүй, огц зөрчилдөхгүй. Өөрөөр энэ батлага зам тэрүүн сайд байхдаа оруулж ирж шийдүүлсэн энэ бодлого хүч хөрөнтэй байна. Тэн дээр тэгээд заацсан. Тэгэхээр одоо бид нар бол одоо Орос руу бол өргөн төмөр замаар уул урхаан бомбтоос Орос руу өргөн төмөр замаар тээврэ хийчихнэ. Мухар замд. Хятад руу бол нарийн төмөр замын тавиад юу экспорто хийчих юм боломжийг энэ тогтоолын хүрээнд
бий болгож байгаа. Тэгэхээр бид нар импортлогч орны одоо царигаар л одоо ингээд зохицуулчих юм бол аль аль талдаа бид нар ингээд тээврийн зардлаа багасгаад баг таны тооцоогоор бол 10 дахин багасгах гэж байна уу? 10 дахин багас. 20 доллараар л одоо юу гашин сухатаас бугад хүртэл явна. Аа. Гашин сухат гэн юунаас 5 толгоогоос. Аа. Нүүрс олборж байгаа газраас хэтсэн хэрэглэгч хүртэл. Тэгэхээр одоо бол дэлхийн зах зээл дээр чинь нэг тоо нүүрс 400 доллар хүрчээдсэн шүү дээ. Тэгэхээр бид нар бол нэг ухаан дээрээс нэг 70 доллар. Тэгээд нэг усрээл нэг 100 доллар гаргаж зарах шүү дээ. Тэгэхээр энэ хэмжээгээр цаана их зардал гараад байна тийм үү? Тэгэхээр энэ энийг одоо өөрөлдөл энэ автеврээр явуулах. Аа. Ингэсний үрдүнд одоо шин тэр цагаан аднаас ганц модны бомбд хүртэл нийтдээ 29 км газарт 130 тонн нүрсийг 100 сая төгрөгөөр тээвэрлэлээ шүү дээ. 100 сая төгрөгөөр. 29 км газар явал 100 сая төгрөг хин аваад байгаа. Харин хин аваад байгаа юм бол Хятадын тээврийн компани авч байгаа. За. Дээрээс нь Монголын хууль хяналтын байгууллага дээрээс нь өнөөдрийн ирэх баригч нар л энэ мөнгийг авч байгаа шүү дээ. Тэр мөнгө нүрс тээврийн жолооч нар аваад гэж бодсон. Яг нь цаана ардаа бас нүрс тээврийн жолооч. Нүрс тээврийн жолооч нар бол нэг 10-15 сая төгрөний цалин авч байгаа. За. 10-15 тэр чинь сард нэг л удаа гарддаг. Бөмбөлгөнд ороод одоо явдаг. А тэр жолооч нар бол нэг 10-15 сая төгрөний цалин авдаг юм шиг байна. За. Үлдсэн тэр 20 сая төгрөг хаач орчод байгаа. Аа. Ихэнх одоо уртлын тээврийн компаниуд чинь дандаа хятад эзэнттэй Тэгээ Монгол хүн дээр бүртгэлтэй тэгсэн мөртлөө хятад эзэнттэй компаниуд байна. Тэгээ нүүрсний машинуудын ард ер нь улсын хурлын гишүүд сайд нар ер нь томоохон улс төрчд байна гэсэн юм бас мэдээлөө. Тийм байгаа учраас өнөөдрийн хүртэл тэр 29 км-д 100 сая төгрөгөөр 100 сая төгрөгөөр тээвэр хийж байгаа тэр мөнгөний шин задрага өнөөдрийн хүртэл олон нийтэд ил болохгүй шүү дээ. Ааха. Ерөнхий сайд энэ одоо нүүрс тээврийн ард ер нь томоохон далд эдийн засаг одоо том сүлжээ маф байгаа гэж хэлээд байгаа нь таны энэ тооцоо хэлээд байна уу? Тэгэл ч байгаа. Ааха. Энэ асуудал дээр та тэгээд өөрийнхөө саналыг дэмжүүлэх боломж байгаа юу? Уул нь одоо ирэх хэрэгс намын дарахта та санал нийлэл байгаа юм шүү дээ. Гүү тэгээд энд чинь тэгээд тэнд чинь тэрийг хамгаалж яддаг бүхэл бүтэн сүлжээ мафийн сүлжээ байна шүү дээ. Ааха. Би бол их хурлын энэ дээрээс байнга л хэлж байгаа. Гүү 100 сая төгрөгөөр тээвэр хийдэг. Нэг энэ одоо тана эндээс найрамдал хүрэх замд л 100 сая 100 сая төгрөний тийм ийм гэж юу гэдэг юм бэ тийм энэ мөнгө ингээд мөнгө мөртөө штэ тэр мөнгөнөө таашаа орж байгаа бүгдийн илрүүлээд гараад ирэх боломж хууль хяналтын байгууллагад байж штэ гэтэл тэд нар яагаад ажиллахгүй байгаа гэхтэр энд тийм эрх баригч нарын том сүлжээ орцсон тэр нь одоо манжаадаг ханжаадаг хамгаалж яадаг юм л байна гэж би харж байгаа тийм энэ маф сүлжээг ер нь таслан зогсох боломж байна уу таньяа? Таслан бол зогсох боломж нь уул уурхаан ордоос хилийн бомбд хүртэл тухайн орны импортлогч орны царигтай тохируулан төмөр зүйн бүтээн байгуулалтыг хийх ажил байхгүй. Тэгэх юм бол эдийн засгийн 3 дахин ноглоно. Өнөөдрийн 12 тэрбум долларын эдийн засаг шүү дээ. Эдийн засгийг шууд 36 тэрбум болгоно. Тэгэхээр одоо ингээд иргэдийн цалин нэмэгдэж чадахгүй байхад гээ инфляци өсөлтөөр ингээд үнийн дарамт ирээд хүмүүсийн орлогод ер нь нэлээд хэцүү байдалд орж ийн л та. Тэгэхээр энэ асуудал дээр яг хэрэг хэрэгчд бол нэг үн тогтворжуулах хөтөлбөр гээд нэг 3 бүтээгдэхүүн дээр л ингээд хэрэгжүүлсэн боловч тэр нь одоо ингээд яг үр дүнгээ олсонгүй. Одоо сүүлийн үеийн бензин шатхууны үн нэмэгдээд ер нь одоо бусад өргөн хэрэглээний барааны үн өдрөөс өдөрт нэмэгдээд байна. Тэгэхээр энэ үнийн өсөлтийг зогсоох ямар арга чарга вэ? Та юу гэж харж байна? За одоо юу гэдгийг Дайнаас болоод бензин шатхууны үнэ өсөд байх гэдэг. Гэтэл нөгөө Орос болохоор дэлхийн зах зээлийн үнээс 30%, 20% хэдэн хувиар буулгаад бусад орнууд өгөөд өгдөг. Бидний байнгын сайн харьцаатай Орос улбаны улс маань бидэрт бас тодорхой хэмжээгээр яг энэ нөхцөл байдалд энэ шатхууны нефтийн экспорт нь бас баруун Европ руу гарахгүй байна. Энэ тохиолдолд бол бидэрт илүү одоо хөнгөлтэй өнөр их боломжтой шүү дээ. Тэгэхээр энэ дэр бол гадаад харилцааны яам засгийн газар бол маш тийм идэвхтэй гадаад хөдөлгөөн явуулж энэ үнөртгөө багасгах дээрээс нь одоо бүх орнууд бүгдээрээ янз янзын экспортын болон импортын хоригуу тавьдсан байна. Бид нар энэ дээр янз янзын одоо экспортоо нэмэгдүүлэх тарифын хямдрал авах өргөлөл одоо махмахан бүтээгдэхүүнд 40% татвар төлдөг шүү дээ. Тэгэхээр тэр мөрнийгээ багасгах ийм идэвхтэй үйл ажиллагаануудыг хийх хэрэгтэй. Энэ хоёр дахь өдөр Лавров сайд ирэх юм гэсэн. Тэгэхээр энэ сайдын үед бас би бол нэг зүйл дээр бол хатуу ихтэй байдаг. Ер нь бол ямар ч тохиолдолд
Тэгээ аль нам нь сөрөг хүчин байна, эрх баригч байна нэрөөс хамаагүй. Бид нар гадаа дотлогдоор нэг нүртэй байх хэрэгтэй байхгүй юу? Бид нар хоёр хөршийнхөө ямагт одоо энэ тэргүүний гадаа тарилцаанд энэ тэргүүнд тавих хэрэгтэй. Дээрээс нь гуравдагч бидний одоо энэ ялангуяа энэ арчлыг дэмждэг тэр орнууд дээр бид нар илүү сайн харилцаатай байх энэ зарчмыг л бид нар баримтлчиж бид нар өнөөдрийн энэ орчинд төрх шиг илүү одоо амжилттай ажиллах боломж байна. Та тэгэхээр өнгөрсөн хугацаанд чуулган дээр бас ингээд Монгол улсын өрийн хэмжээ 33 одоо тэрбум долларт хүрчлээ. Нөгөө талаар энэ төрийн өмчит компаниудын алдагдал бас 18 ихний төрөхт байна. Түүнээс ч дээшээ байна. Тэр энэ төрийн өмчийн компаниудын бас менежментийг сайжруулах асуудлыг бас та бас тоо баримт харуулж байгаа яриад тахш гүйсэн тийм үү? Тэгэхээр энэ төрийн өмчтөр чи ерөөсө цүнх баригч нар очиж байгаа. За. Төрийн өмчийн компаниуд тэр. Тэд нар бол өөрөглөл нөө аль ясан намын тэр одоо их хурлын гишүүнийг дагаж байгаа тэдний тойрог дээр нь ажиллаж байгаа гишүүн болгож авдаг. Гишүүн болгосныхаа шанд нь төрийн өмчийн компанид очдог. Төрийн өмчийн компанид очиод миний компани гэдэг ачилтдаг байхгүй юу? Үзээ. Миний хувийн компани. За. Тэр юм шиг шийдвэр гаргадаг. Өөрөөрөө тэнд байгаа бол сайн болсон хүчнүүдийг бүгдийг солидог. Тэр өөрийнхөө бас нэг өөрийнхөө цөмх баригч нарыг авчирдаг. Тэгээд тэнд байгаа тэр эд хөрөнгийг өөрийн өмчмөд дураараа хэргэлдэг. Тэрнээс нь болоод ингээд тэр компанид нэг тийм хонцон сэтгэлээр ханддаг. Учираас л одоо алдагдал бол маш их гарч байгаа. Тийм учраас ер нь бол олон нийтийн хяналтад оруулах тэр асуудлыг маш яралтай хийх хэрэгтэй. Би бол өнгөрсөн намрын төсвийн байнгын орооны хурал дээр тогтоолын төсөл оруулаад энэ 2021 он дотроо багтаагаад төрийн өмчийн компаниудыг хөгжлөх, тэн дээр одоо тодорхой менежментийн хөгжил болон бусад одоо сайжруулах тэр арга хэмжээг авах тогтоолын төслийг батлуулсан байна. Үнийн өсөлтийг дагаад бас барилгын материалуудын үнэ огцсон өсөд байна. Тэгэхээр энэ бүтээн байгуулалтын удирдлаг хэлчээд хаад цемент олдохгүй байна. Барилгын компаниуд ингээд бүгдээрээ ингээд гацаанд ороод ингээд зогсчлоо. Тэгэхээр танаа тойрогт шийдвэр төсвийн захиалгаар баригдаж байгаа барилгууд бас энэ асуудлаас болоод бас гацсан байна яаж вэ? Нэлээд хэдэн барилгууд бол яг гацсан. За. Гэхдээ энэ дээр бас засгийн газар тодорхой шийдвэр гаргаад үнэ өртгийг нэмэгдүүлэх ажлыг зохион байгуулж байгаа. Тэгэхээр ер нь бол гол барилгын материалын үнийн өртөг бол цэвэр энэ хил дээр байгаа мафийн сүлжээ. Өөрөлдвөл урд нь 3 сая төгрөг, 4 сая төгрөгөөр Ирээнээс Улаанбаатар хүртэл тээвэр хийгээд болоод иддик байсан юм. Өнөөдөр 40-50 сая, зарим дээдлэлтэй ураг 80 сая төгрөг хүрлээ шүү дээ. Тэгээ энэ ийм одоо тийм монголчуудаа бодтук ловрийн ийм одоо систем хилийн тэр тээвэр дээр оржсонтой л холбоотой байна. Тэгвэл цемент шиг одоо дотоодын үйлдвэрүүд уг нь хийгээд байгаа мөртлөө яагаад олдохгүй нь яагаад үнэн өсөд байх гэдэг тэр асуудал дээр та юу гэж хэлж байна? Тэр энэ одоо тэр хятадын нэг бас нэг үйлдвэр байгаа. Төв аймгийн сэргэлзэн зам. Тэр үйлдвэр бол улсын хүчингүй учраас ажиллахгүй байгаа. Хоёр тэгтэр тэндээс бас тодорхой хэмжээний хомсдол үүсэж байгаа. Дээрээс нь хөтөл төр очлоо, нэг нөхөр очлоо, бүх цементийн бүгдийн зараа дуусчлаа. Одоо дахиад үйлдвэрлэх байна. Дахиад хомсдол үүсчлээ. Тэгэхээр ер нь нөгөө Мак Монплимент 2 цемент үйлдвэрлэж байгаа. Тэгэд энэ хомсдол төр тодорхой хэмжээр үнэн өсөж байгаа. Мэдээж одоо нийлүүлэлт багсаад эрэлт ихсэж юм бол мэдээж тэр аж ахуйн нөхцөд бас өөртөө ашигтай ажиллах тийм зорилго хин. Гэхдээ эн чин арай л их хэтрхий их тийм үйлдвэрлэлийн үнэ өртгөөсөө өссөн. Ийм одоо үнийн өсөлт болчиход байгаа шүү. Тэгээд л одоо хувийн хөвчлийн байхандаа хэлмээр санагдаад байна. Тэгэхээр та улсын хурлын төсвийн зарлагын дэд хорооны дарга. Тэгэхээр өнгөрсөн жилийн төсвийн гүйцэтгэл ер нь ямар шуухан орж ирсэн бэ? Аудитын бол нэлээд зөрчил илрүүлсэн харагдал байсан. Тэг яг ингээд их хурл дээр хилцэж байгаа байдлыг харахад ингээд нэг тийм бөөрөнг хийлэл чимээгүй өнгөрчих шиг харагдах юм. Тэгэхээр ямар нэгэн зөрчлөд байсан та юу? Ер нь бол өнгөрсөн жилийн төсөв хилцэж байх үед бол нийтдээ та 290 орчим төсөл арга хэмжээг зарцаа. Өөрөлдөөл онцгой шаардлагагүй хөрөнгө оруулалт байна. Тэндээс 570 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт юу хөрөнгийг одоо хэмнэх боломж байна. Тэгэд энэ 570 тэрбум төгрөгийнхөө хөрөнгө оруулалтыг буцаагаад одоо жижиг дунд үйлдвэрлэлийг болон буцаагаад энэ баялаг бүтээдэг тэр хэсэг л байна. Зарцуулаа гэсэн харамсалтай нь хийгээгүй. Энэ яамдын зардал бол хэрэгс хэтэрсэн. За. Яамдын зардал хэрэгс хэтэрсэн.
төрийн албаа хачин тоо замбрааг өссөн. Зориулт тусаар зарцуулсан зүйл байна уу жишээлбэл аль аль сайд дээр? Мэдээж тэтэрч яг нэг энэ тендер шалгуултанд янз янзын зүйл үр ашиггүй хэрэгцээ шаардлагагүй тавилга мовлог энэ төр мэтийн зүйлүүд дэр ингээд эдээс хөндөрцөн байж байгаа зарцуулж болохгүй шүү дээ. Уг нь цар тахлын хуульч үйлчлээд одоо энэ бүх төр тансаг хэрэглээг хассан гэдсэн чинь хэмэлтийн хуульч болсон тэр бүгд дээр байхгүй шүү дээ. Өрөө төгчүүлэхэд л өөрийнх нь сайдын өрөө төгчүүлэхэд 380 сая төгрөг байсан шүү дээ. Ийм л тансаглал энэ яамдад хаасаагүй бий болсон байна. Тийм учраас энэ ялангуяа одоо төсөвт хамгийн их ачаал өгдөг энэ төсвийн урсгал зардлыг хэмнэх. Тэгээ энэнийг одоо тодорхой хэмжээгээр зохицуулах тэр ажлыг л одоо яаралтай хийх хэрэгтэй. Тэгэхээр хэмнэлтийн хууль одоо бодит байдал дээр хэрэгжиж чадахгүй нь гэсэн үг. Дарга нар хизээж хэмнэдэггүй. Төр хизээж хэмнэдэггүй. Аа. Сайн ч одоо ингээд бас химнээд ингээд том оврын машин унтгаа боллоо, жижиг оврын машин унтдаг боллоо гэж яридсан шүү дээ. Гэхдээ тэгээд баахан дид захирал дид дарга нарыг сольсон. Тэд нар яасан? Тэд нар одоо жишээ нь Эрдэнэс Монгол дотроо яадаг юм. Дид захирлуудаас сольчоод доор нь үйл ажиллагаа хариуцсан газрын дарга гэдээ бүгдийг доошлуулсан байхгүй. Тэгээд тэр нөө газрын дарга нар ер нь бол дид дарга нар багсаагүй шүү дээ. Ер нь бол тийм айхтар хэмэлт бол болоогүй. Гэтэе бас тодорхой хэмжээний өөрчлөлт хийх нь хийсэн. Тэр нь бол үнэлүү шүү дээ. Гэтэе зарим байгууллагууд бол дотроо бүтцийн өөрчлөлт хийх замаар тэр хүмүүс аавал болчихсон шүү дээ. Нэмэгдүхүний байрын сонсноос бол нийлбэр нь өөрчлөгдөөгөө гэдэг шиг хэлэх гээд байна уу? Тийм хүм зүйл болсон. Тэгэхээр та өнгөрсөн 7 хоногт миний ярьсанд орох хуваарьт байсан боловч таны аавын 49 хоногийн одоо хугацаа дуусаагүй байна гэд 7 хоногоор хоош тусан л да. Тэгэхээр энэ хэцүү үед та ингээд их хурл дээр бол юуч болоогүй юм шиг л их цоглогл хатуу шүмжил хэлэл суугаад идэг л да. Тэгтэр ер нь бол амьдрал бол янз янз юм их тохиолддог. Тэгтээ хүний эцгэх бол үнэхээр одоо үр хөвгтэй гадлал амьдрдаг. Тэгээд ер нь бол ингээд нас барахтаа хүртэл бас яг үр хөвгтэй гадлал одоо ингээд өнгөрдөг юм л юм яг би аавж асаарсан. Тэр манай ээж нөгөө 2010 онд эмнэлгээс гараад тэгээд эмчилгээг өгөөд арахгүй. Тэгээд би нөгөө 2 өдөр наагур орносоо унчих гээд би наагур суугаад ингээд сахиад 2 онсэн. Тэгээд тэгсэн чинь нэг 5 дахь өглөө өөрөөр л манай ээжийн дүү уран чим гэдэг ч үү гэсэн. Хажуугаараа хой сөрөнгөө гээл гэсэн. Тэгээ би яаж чамд гайхаад гэсэн. Чин ээжсээрээ дарсан чинь хой маргааш хагасаа өдөр шүү. Өнөөдөр яваараа гэв. Үүцээ. Тэгж хэлсэн. Тэгтээ би юу яриад байгаа юм гээл. Тэгчээд би тэгвэл тэр чинь 12 сарын 10-ны өдөр үсэн би нэг ардчлал намын ховдын ардчлал намын дарга хийж чад. Тэнд намынхаа нөө баярын урлыг хийж чад. Тэгээ өгөөд ирсэн чинь манай ээж тэгээ 5 дахь өдөрөөс шөнгөрч ирсэн л да. Тэгээ ээж маань болохоор ингээд маргааш нэ хагасаа өдөр учраас муу өдөр үр ачтаа муу гэдэг өднөөсөө тэгээд 5 дахь өдөр хөрчөөсөн. Сая болохоор манай аав тэгээд би ч бас яг урдлын ээж юмнаас яатсан. Тэгээд 2 дахь өдөр бас өдөр мөдөр нь таарахгүй тэгээд би хэлсэн аав гэдэг гэсэн чинь харангуй над руу харахтай юм байсан. Өнөөдөр 2 дахь өдөр байна шүү гэдгсэн. Тэгсэн чинь тэгээ 2 дахь өдөр өнгөрөөл өнгөрч байгаа. Тэгтэр эцэгч миний хүний эцэгч нь ингээл өхтөө хүртэлтэй өрөвдөх хадал болох гэдэг юм байна. Тэ. Таны хэлснээр тэгээд одоо тийм тэгтгэл юм байна. Одоо зөв өдрөө явсан. Тийм манай захчингууд ер нь тийм ёс тартай байна. Хэдийгээр яг хатууч гисэн бас та ингээд аавынхаа хүслийг бас биелүүлээд өөрт нь сануулсан юм байх тийм үү? За. Тэгэхээр ер нь зүгээр та удаа эцэгээс хідүүлээ аав нь ш тань одоо ингээд хойлоо явчлаа. Тэгэхээр бас ар гэрээ дааж үлдэх хариуцлага танд ирж байгаа шиг байна. Тийм. Манайх ч олоолаа. Тэгээд хит хөө тайли. Би 6-аас. Ааха. Доро. Доро нэг дүүтэй. Нэг дүүтэй. Ер нь бол айлын баг талтай юм байна ш тийм. Тийм. Баг талтай. Манай ах гэснэр чинь зүгээр жирийн хүмүүс. За. Манай том ах гэхэд одоо таксинд л явдаг. Үгүй ээ. Тэгээ нөгөө ер нь манай ахын чинь багш нар болцсон ус. Манай ихч том ихч одоо нэг байрны менежер гэдэг. Аа. Тэгээ юм л тэгээ манай ихч нэг захиранд, ховдын захиранд нэг ихч маань ажилладаг. Аа. Манай дүү
одоо цагаан чөлөөтэй би хуваараа бизнес эрхэлдэг. Ер нь тэгээд улсын хурлын гишүүн учраас магадгүй бас тэднэртэй нэг ажилд оруулаад өгч идэх юм уу? Сургуульд явуулах гэж бас ийм асуудалтаас оролцохоос аргагүй болдог байх та. Гүү тэгээд манай ах намайг уурлсан шүү дээ. 16-нд их хурлын гишүүн болцсон чинь чамаас болоод ажиллаж салагчлаа гэсэн. За. Тэгээд манай ах нөгөө нэг аймгийн уурын зөвхөн манай ч хийдэг байсан байхгүй юу? Яа тань ахыг алдчихсан битгэхгүй тэгээд. Тийм л устарчлт байдаг байхгүй юу? Ховтод уу? Тий. Үгүй ямар хэцүү юм бэ тий. Зүгээр манай ч хүртэл одоо устар хамаатай. Тийм багаас. Тэгээд одоо та ахыгаа ажилд оруулах чадаагүй юу? Одоо яах вэ? Одоо тэгтээ нэг таксинд давж явдаг тэгээд бас нэг компанид бас нэг жолооч гээд байж байгаа. Ер нь зүгээр сахтуун нараас ч ингээд янз бүрийн гуйлт ирэхээр та яадгүй мэдээж бас тойргийнхнаас ч ихсэн янз бүрийн хүсэлт ирдэг л ахтай их хурлын гишүүд нэг тийм зовлон байгаа шүү. Нэг сайн юм байгаа. За. Ард түм ухаантай. Тийм учраас бидний өмнөөс энэ хүн үг хэлээд байгаа гэж бодоод намайг ямар нэгэн тийм дарамтгүй. За. Тийм одоо хувийн гуйлт байдаг. Хувийн гуйлт нэг тийм байхгүйгээр за энэ бүрвдөрж бидний өмнөөс нэг сайн үг хэлээдхээсэй л гэж бодож надад манай тойргийн сонгогч нар ханддаг. Тэгээ би бол маш сайн тэмдэглэл хөтлж авдаг. Тэгээ тэр нэгэн их хурл дээр ирж сайн хэлсэн тэр хүмүүсийн үгийг одоо их хурл дээр дамжуулах ажлыг хийдэг. Сонгогчтойхон хэлсэн үгийг одоо дамжуулдаг. Тийм миний брэнд байгаа. Их хурлын энэ дээрээс яг тэр сумын тэр багийн тэр өхтөө тэр хүн ингэж хэллээ гэд. Аа, бүр эзэнтэй зарлалт. Тийм учраас манай тойргийн сонгогч нар бол надад хамгийн сайн үгүй хэлэх гэж урддтэй. За ингээд бидний ярилцах цаг үгээр өндөрлөж байна. Ингээд бидний урилгыг хүлээж авч дэлгэрэнгүй ярилцлага өгсөн танд баярлалаа. Тэгэхээр улсын хурлдах одоо сөрөг хүчний үүргийг бас танаа нам хэдийгээр дотор талцалтай байгаа ч гэсэн бас боломжийн хэмжээнд гүйцэтгэж одоо энэ үндсэн хуулийн өөрчлөлт цаашдаа бас ингээд энэ төсөв мөнгөний эдийн засгийн асуудалтай ч гэсэн одоо бодит шүүмжил хийлж одоо оролцоораа гэж хүсэ ингээд танд амжилт хүсье. За баярлалаа. Таны сэтгэл зүйн ажилд амжилт хүсье. За баярлалаа. За манай энэ удаагийн ам нээвэл зочны ярилцлагаар улсын хурлын гишүүн Пүрэвдэрж оролцлоо. Анхаарлаа хандсан үзэгч та бүхэнд баярлалаа.